Бүхэн үзэгчдийнхээ амар амгалан гэрж зориулан бэлтгэсэн хөтөлбөрөөр төлөвлөе. Та бүхэн болгоно уу? Монгол улсаас Америкийн нэгдсэн улсад суугаа элчин сайдын яам Smithsonian Free and Secular музейтэй хамтран анх удаага Монгол улсаас ирсэн Монголын соёлын өдрүүдийг зохион байгуулж байна. Энэ соёлын өдрүүдээр Монгол улсын дуу хөгжмийн урлаг уран бүтээлч нар өөрсдийн авиас чадраа үзүүлж уран бүтээл түүх соёлоос хүртэлчилж байна. Мөн соёл Монгол үндэсний хоолоор дайлж байна. Өнөөдрийн арга хэмжээ бол манай элчин сайдын яамнаас зохион байгуулдаг соёлын арга хэмжээнүүдийн нэг. Бид цаашдаа соёлын арга хэмжээнүүдийг зохион байгуулахаар төлөвлөж байгаа. Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв orlo.com За ерөнхийдөө нийт 35-аас доош насны 16 эрэгтэй баг 35-аас дээш насны 8 эрэгтэй баг эмэгтэй нийт 8 баг оролцсон. Тэмцээний үйл ажиллагаа бол яг маш сайхан цэгцтэй явагдаж өнгөрсөн. Сонирхолтой зүйл гэвэл бид нэр дээр 4 Америк шүүгч бидний дээр үжигшүүлсэн. Манай Вашингтон дэсгээс 3 баг оролцсон. Манай багийн манай нэр бол DC team. Тэнцээ өөр энэ Arlington-ы Fairfax гэдэг community-гаас Virginia гэж баг хүрч ирсэн. DC Hawks гэдэг бас энэ Вашингтоны DC-ийн лиг тоглож байгаа нэг баг өөрсдийн хүч чадлаараа өөрсдөө хүрч ирсэн. Манай эндээс DC-ийн эмэгтэй баг явсан. Анх удаага тоглосон. Сонирхолтой амжилт үзүүлсэн. Та нарын хувьд бол энэ хэддэг тоглолт үзсэн бэ? Урд нь ер нь оролцож байсан. Би бол 4 дахь жилдээсээ тоглосон. Би нодлон жил сүм бахан илтгэж адилхан болрахтаа тоглож авраг авч ирсэн бас. Тэгээ энэ жил тэгээд DC-ийн багаараа тоглож нэг авч үзлээ. Амбулаараа гэ. Яг амбулаар явсан 11 үлээ явсан уу? За тэгэхээр тэр Бачаргал одоо ямар шагнал авчваа? Одоо үнийгээ бас очиж үзэж амжаагүй үзэгчдэд танилцуулахгүй юу? Одоо Бачаргалын цом аль нь вэ? Жижигхэн нөө. За энэ цом ямар учиртай цом бэ? Зүгээр л MVP гээл багтаа сайн тоглосон нэг бол тий. Гэтэ энэ зөвхөн наад биш манай багийнхан тус хүртэх ёстой. Ягаад гэвэл би дандаа бүгдийг чадаагүй. Манайх наад зөндөө туссан. Багаараа тоглож амжилтанд хүрлээ. За танай багт ямар шилдэг тоглогчид байна? Одоо манай Бачаргал байна да. Татгшаа сайн ордог, сайн шиддэг. Тэрнээс гадна 9 номерын Бадрал гээд манай нэг сайн тоглож байгаа.
гаднаас амар сайн шиддэг. Дотроос аль алингаас нь сайн шиддэг. Ер нь жоохон барьцгүй тоглож байгаа. Манай холбогч их зэрэг гээд манай багийн менежер бөгөөд бидтэйгээ олон жил тоглосон манай багийн холбогч их зэрэг гээд амар сайн тоглож байгаа. Тэгээд ер нь манай багийнхан бүгдээрээ нэгэн жигэд бүгдээрээ гоё тоглодог л да. Манай самбар дээр тоглодог хоёр тоглогч маань их гоё их сайн тоглосон. Төрөө гээд 54 номерын нэг тоглогч байгаа. Шинэ 10 номерын бидтэй бол ер нь нас чицсэн. Гэхдээ мангар нэлээд өндөр нэг сайн тоглодог төвийн тоглогч маань. Ер нь манай багийнхан жигэд бүгдээрээ өөрийнхөө үүргийг сайн хүлээж авч чаддаг. Өөрсдийнхөө үүргийг сайн биелүүлсэн. Ер нь жигэд бүгдээрээ сайн тоглодог, сайн тоглогч байгаа. Яг ингээд гоцроод ах ингээд юм байх үү. Манай бачаргалын хэлгээд бидний бүгдээрээ нийгэмдээ туслаад ингээд хамт олон багийн спорт. Яг нэг хүний теннис ч юм уу нэг хүний ганц хүнээс шалтгаалдаг спорт биш л дээ. Би сонсч байсан ма хай скуулийн хүүхдүүдийн дунд зохиогддог сагсан бөмбөгийн тэмцээн тоглодог хүүхэд танад байдаг гэж би сонсч байсан юм бэ. Одоо нөгөө бачаргал. Энэ одоо ер нь хэр онцлогтой тоглолт байдгийг та нарын энэ тоглолтыг уралдаан тэмцээнээс хэр өөр? Надад бол аюу гай санагдсан. 9-р анги, 10-р анги, 11, 12-р анги гэж тустай баг байдیں۔ Тэгээд 1-ээс 5 дахь хагасан хүртэл тэгээд 2 дахь 5 дахь тоглолцоо дандаа геймтэй байдیں۔ Өөр хай скул дэс тоглоно, сургууль дээр тоглоно. Тэгээд ер нь 11 сараас 1-2 сар хагас хүртэл явагдтыг. За тэгэхээр ажлаа сурахын зэрэгцээ одоо ийм их амжилт гаргаад явна гэдэг бол энэ Америкийн завгүй нийгэмд бол маш их одоо өндөр амжилт гэж бодож байна. Та нар одоо энэ ажил, чөлөө цаг энэ бүхнийг хэрхэн яаж зохицуулж одоо энэ их амжилтыг гаргаж ийн вэ? За энэ дээр бол яалчгүй одоо манай багийн менежмент гэж хэлээд байгаа. Инх зэрэг бол за ер нь 100% биш. За нэг 95% нь бол авч явдаг. Инх зэрэгтэй бол их баярлаж явж байгаа. За тэгэхээр одоо ингээд их амжилт гаргаад явж хад та нарын тамирчин хүний одоо нүрийн хүч хөдөлмөрөөс гадна та бүгдийг дасгалжуулагч байгаа. Дасгалжуулагч багшийн одоо хүч хөдөлмөр мэдээж их байх тийм ээ. Миний бодлоор бол Сүмбах багийн капитан буюу Сүмбах яагаад вэ гэвэл тэгэл ер нь тоглож явах завшаан дунд те миний буруу хийсэн завшааныг одоо зүгээр хэлж зүг болгодог те. Яг ингээд яг хэрэгтэй үед би юу их мэдэхгүй байх намаа ингээд яг энийг хийгээл ингээл хэлчихсэн. Яг тэрнгэнээс би зээж тоглодог ч гэдэг бүгдийг мэдэхгүй. Учраас багийн капитан сонссон. Миний хувьд бас яг бачаргалтайгаа адилхан манай багийн ахлагчсан буюу бас яг манай Сүмбахын хэлж агаар юу инх зөрөг гэдэг одоо манай багийн бас холбогч бөгөө ингээд хамгийн нэг цагаан байгуулдаг. Тэр хоёр маань бол биднэрт амар их тусалж бэлтгэлийг сайн хангаж бидний төлөө их явж тэ өөрсдийнхөө төлөөч ганцхан биш. Бидний төлөө явж бидний санаа тавьж яг бачаргалын маань хэлж агаар биднийг тоглоод ингээд тэмцээнд орж явах бидний ингээд тэ заманд зүгээр сууж явахдаа хүртэл тэ гаднаас за энийг наран бата наабан чинь болохгүй энийг ингээ хийчих гэдэг юм уу тэ энийг ингээ хийчих гээд гадна талаас амар хилээд биднэрт амар сэтгэл санааны дэмжиг үзүүлээл одоо зарим үед ингээд ганц хоёр яг шийдвэр ингээд гаргах үед ингээд жоохон буруу алдаа малдаа гаргаад сэтгэл санаагаар унтсан байх тэ зүгээр гой дараагийнхнуудаа битээ ингээд гэдэг юм уу тэ сэтгэл санааны дэмжлэг амар их өгдөг л дөө тийм болохоор сүмбэр инх зөрөг хоёрыг л хэлэн да. Миний хувьд бол би бол багаан гişүүдтэй бас адилхан сүмбэр ах тэгээд инх зөрөг тэр хоёр маань ерөнхийдөө ахалж явдаг. За тэгээд энэ олон 10 уралдаан тэмцээнд ороход мэдээж хэрэг бас санхүүгийн талаас туслалцаа дэмжил үзүүлдэг тийм хүмүүс мэдээж байдаг байлгүй дээ тийм ээ. За спонсорын талаар энэ жил бол бидэд бол амар их хүмүүс сэтгэлээрээ тусалсан. Манай ээж буюу оргил компани гэх манай ээж өөрийн оргил гэх нэг жижигхэн компанитай манай хамаатны ганц зориг ах маань байгаа. Бинийг ер нь олон жил ер нь сэтгэл санаагаар дэмжиж олон жил биднэрт дэмжлэг үзүүлж ирсэн. Манай хүргээ ах бөгөөд ангараг манай нэг ах маань бас их нөлөө үзүүлсэн. Тэгээд бас өөр нэг чулууны компани дэлгэр цагт ахын компани пирамид компани биднэрт олон жил бас сүүлийн хэдэн жил бас бидний спонсордод чадах хэмжээгээр дэмжлэг үзүүлсэн. Тэд нар маань бас энэ жил их дэмжлэг үзүүлсэн. Тэгээд
тэр эдгүй маань тэр эд маань дэмжлэг өгч ингэж биднэрт итгэж биднэрт ингэж спонсорын талаас ингэж янз янзын талаас нь туслааг байсан бол бид нар бас өнөөдөр бас энд ингэ сууж авах байсан юм билүү. Бид нар бас яг мэдгүй тийм. Гэхдээ тэднэрт үргэлж тэ хожигдсон ч үргэлж биднэртэйгээ хамт биднэрийгээ үргэлж дэмжиж жил болгон итгэл алдахгүйгээр биднэрийгээ спонсордоод биднэрийгээ дэмжиж ингээд аваа яваад ингээ хойноос ингээ дэмждэг тэр спонсоруудаа маш их баярлалаа гэж би багийнхаа өмнөөс хэлмээр байна. Тасны бөмбөгийн лигийн тэмцээнийг анхны санаачлагыг нь бол бид нэр дундаасаа гаргаж ирсэн. Тэгээд цаашаа тусал тэмцсэн хүмүүс бол яахын аргагүй Гамбаах маань байгаа, Төвшаах маань байгаа. За Гамбаах маань бол ер нь энэ Вашингтон DC-д болж байдаг бүх янз бүрийн бүх одоо спортын тэмцээнүүдийг анх санаачлууд цааш нь зохион байгуулж явдаг. Маш их туршлагатай хүн байгаа. Спортод маш илэгтэй. Тэгээд та бүхэн 7 сарын 12-нд одоо манай Вашингтон DC-ийн наадам болдог Форт Майер баха тий. ДМВ-гийн дэргэд. ДМВ гэж бид нар ярьсан хажууд болдог заалан дээр хурж иж үцэцгээгээрээ. Өшөө багуудч одоо хурж иж болно. Энэ тухайн мэдээллийг Гамбаахтай холбогдож болно. 703 725 40 13 гэдэг гэсэн утаснаас тодорхой мэдээллийг хүлээж аваарай. За Жиковад болсон тоглолтод их тусалсан спонсоруудаа их баярлалаа гэж хэлмээр байна. Найз нөхөд багийнхандаа хоёрдугаар гэр амбулдэ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд бас ээж аав гэр бүлийнхэндээ баярлалаа гэж хэлмээр байна. Тэгэл сакс гараал тоглодог, гимтэл гэртээ ороод ирдэг. Ээжийнхаа санааг их зовоодаг. Тэгээд манай ээж надад хэлдэг байсан. Чи одоо ингэж гимтээд наадныхаа үр дүнгийн гэрээдүүд нь олж авч чадах уу? Ингэж явж байгаад NBA-д орж чаддаг болоо тэгээд одоо өшөө гимтээдэ гэж хэлдэг байсан. Тэгээд ээжийнхаа санаа зовоод тэгээд ээж манай ойлгоод те сүүлийн 2 3 жил намайг холын хол те тэмцээн ингээд итгээд ингээд явуулаад ингээд ойлгоод явуулсан. Ээжтэй маш их баярлалаа. Юуны төрөнд багийнхаа ээж аавтай үзэгчтэй баярлалаа гэж хэлмээр байна. Мөн хөрөн танаа телевизэд бас баярлалаа гэж хэлмээр байна. За ингээд сэтгэл их өндөр байна. Ингээд тамирчин хүмүүс тамирчны алдар дугаар аюурья. Ярвалтрын шухайн чамайг төрүүлсэн ардынхаа нандин сэтгэл мөнхрөөрэй Давидний тхнийг алдавиг тамирчны алт хямдхан алдоогүй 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 Монгол телевиз. Америкт.
Эрхэм үзэгч та бүхэндээ Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз эх орны нийслэлийн төв талбайгаас үзүүлж байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Энд бид Алсын Америкийн Виржиниа мужийн Арлингтон хотоос бидний мэддгээр Вашингтон хотоос ирсэн байгаа нэгэн эрхмээс ярилцлага авахар цаг тоглосон юм аа. За та аян замдаа сайн явж байна уу? Эх орн таныг одоо хэрхэн досон угтваа? Хэдэн жилийн дараа ирлээ? За аян замдаа сайн явж ирлээ. Би энэ 6 сарын 23-нд энэ Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод ирлээ. За гэрсэн цаг мөчөөсөө эхлээд тэр хүний өссөн төрсөн нутаг гэдэг чинь үнэхээр сайхан байдгийн байна. Нас өргөшрөөч тэр юм уу ер нь олон жил ирээгүй болцоход 13 жилийн дараа ирээд 13 жилийн хойдох нүдээр харж ирсэн явдал юм өнөөдрийн 13 жилийн дараа энэ Улсынхаа нийслэл Улаанбаатар хот ирчгээд энэ хөгжил соёлтой танилцж байхад үнэхээр одоо санаанд багтмааргүй төрөр айралтсан юм шиг гоё болчихжээ. Хот тосхон цэвэр цэмцгэр байшин барилгууд нь өндөр сүртэй. Тэгээд улсуудын харьцаа соёл гэдэг чинь одоо ондоо болчихж л дээ. 90 барууны соёл ороод ирсэн юм байна. Монгол улс ер нь дэлхийд даяар нэрээ гаргахад тун ойрхон болсон байна гэж би бодож дотроо их бахархаж сэтгэл их сайхан байна лээ. За улсуудын харьцаа сайхан болчих. За тэгээд нөгөө эсэн бусын босромог элдэ бусын маргчил байдаг тэр нь алга болцсон юм байна. Их сайхан улсууд нэг сайхан тайван болцсон байна. Тэгээд ер нь одоо энэ дэлгүүр, хоршоо, үйлчлэгээ, зах зээл тэгэл тэр манайхаар ирдэг ш одоо нэг зах мах гээл эдгээр бол үнэхээр сайхан болчих. Ердөөсөө дотор нь орохтол ер нь барууны оронд ямар байдгүй яг тийм. Тэр барааны татан авалт төрлөрийн бараа ер нь энэ дэлхийн өнцөг болон энэ соёлтой хотуудын бүх бараа байна энд ердөөс. Тэр дундаа миний нэг онцолж бахархаж хэлмээр юм юу вэ гэхээр зэрэг Монгол өөрөө үйлдвэрлэж байгаа үндэсний бараа гэдэг чинь хачин гоё болчихжээ. Дээрээс нь одоо энэ түнээр гэр болж байгаа гэдгийг ч юм уу гэр барьж байгаа тэрний гэрийнхээ дотордлыг тогтчуулах бол одоо юу байдаг? Залуучууд, дунд насны хөгшинкүүд бүхэл төрлийн улсуудад зогцохоор одоо тийм тайвлага гэр ахуйн бараа хэрэгсэл юу л бан тэр ердөөс алгаа. Хүний хоёр нүд шогоор хэлэх юм бол хүний хоёр нүднээс усна байна. Энд их бахархаж юм лээ. За ингээд нийслэлийн төвөөс 7 сарын 11-нд хөдөө явлаа. Миний уул нь унсан газар угаасан ус бол хар усан нуурын хөвөнд төрсэн хүн би. Ховд аймгийн Манхан сумын харьяат. Унсан газар дээр очлоо. Тэнгэр талсан өөрийнхөө хамгийн дотныхаа улсуудын шарил дээр очлоо. За тэгээд Ховд хот Галдан башх тааны 370 жилийн Ховд хотын баруун бүсийн их хурд даншиг наадмыг очиж үзлээ. За тэр нээлтийн ажиллагаа бол өстой үнэхээр тэр Ховд хотын 13 ястан үндэстэн бол тэр Ховд аймгийн стадион дотор ёсоо зүгээр тэр алгалтсан өнгийн цэцэг шиг найгаж байна лээ. Казахуудын доомбор ихтэл одоо 200-аад хүн гараад ирсэн. Тэр том толгойг өстой нүргтэл нь гоё даригуут тоглож байх юм. За энэ дэлхийд манай Монгол улсаас гайхагдаад байгаа тэр уран нугаралт гэдэг чинь одоо цэцгсэмийн жирийн нэг 100 хөөгд гарч ирээд нугарч байх юм. За тэгээд загчин үндэсний гэхээр ч л одоо 200-300-аад хүн гараад ирсэн. Одоо манад ховордсон ер нь би сонсоогүй дээ тэр цоор хөгжим гэж. Тэр хөгжим өгтөл одоо 50-60 хүн гараад ирсэн сайхан тоглож байх юм. За тэгээд олон ястан үндэсний тэр бие биелгээ тэр яс заншил тэрийг бол үнэхээр одоо хэлээд ярих юм алгоо. Одоо миний их сайхан байлаа, их сайхан энерги авлаа. За Ховд хот бол их сайхан хөгжсөн байдгийн байна. Барилга байшин ер нь баруун бүсийн тусгаар төв гэдэг нь одоо үнэн болцсон юм байна. Их сайхан болчих. Онгоцных нь буудлыг хүртэл одоо энэ олон улсын хооронд нэстэг боён онгоц бууж явах юм. Би Ан 24 гэдэг онгоцоор
3-4 цаг нийцээд очдөг байсан бол одоо тэр Туваагийн гонгоцоор ердөөсөө цаг гаруй унаас л ирж байна. Тэгээ хөгжил үнэхээр уршаа их явчихжээ. Бүр хөдөө тэр шил гэдэг юм хөдөөгийн цусланд гарлаа. Өөрийнхөө сумаар дайрлаа. Ер нь хот хөдөөгийн ялгаа хаач явсан ер нь алга болсон байна. Хөдөөгийн малчид бол одоо маш их баян болцсон байх юм. Ердөөсөө тэр малаа саадаг, малынхаа сүүл шимийг авдаг, хоньныхоо арьсноос үс мөсөж чинь одоо бид нэг жоохон багтл их л зовлонтой их л ажил төрөл болж иж хүлээлгэж өгдөг байсан бол одоо ердөөсөө дагнцсан оршоо гэж байгуулсан яасан нэг хүн ирээл ердөөсөө бүх ноосыг авчдаг, машин дээр нь ачдаг, мөнгөний газар дээр нь тоолоод өгчдөг. Тийм сайхан болцсон байх юм. Тэрний хажуугаар миний хамгийн сайхан залуу занднаас хөлсөө туслуулж ажиллаж явсан, амьдарч явсан Дархан хот маань өнөөдөр одоо бас хөгжлийнхаа хамгийн сайхан, хамгийн хөгжилтэй, хамгийн цэвэрхэн, хамгийн дулаахан хот бол нэг номерын хот бол Дархан болчихжээ. Дархан хотын засаг даргаарсан Хаян Хрва гэдэг. Тэр бизнесээр бас хоорондоо ажиллаж байсан, найз байсан. Тэр хүн бол үнэхээр Дархан хотод юм хийсэн байна. Дархан хотын тэр улсууд хүртэл одоо манайхаас сонгогдсон Хаян Хрва бол одоо сайхан ажил хийж байна. Бид нэр их баяртай байдаг гэж их магтаж явах юм байна лээ. Тэгээд би бас энэгээр далламтуулаад Хаян Хрвадаа хэдийгээр уулзаагүй ч гэсэн найзан чамд их баярлалаа чи үнэхээр одоо улс их орны хөдөлгөөн юм хийж байгаа. Тэрийн түвшээ юм байна гэж би чамд их баярлалаа. Тэгээд шиний ажил амьдралаа сайхан бүхний шиг хүсье дээ. Өшөө Дархан хот өгөөд Монгол улсынхаа одоо хөгжил цэцгэлд өөрийнхөө оюун ухааныг зарцуулаарай гэж хэлмээр байна. Ингээд энэ дөрвөн уул гэж ярьдаг. Энэ дөрвөн уул бол одоо гадаадд байгаа амьдарч байгаа Монгол одоо миний ижил тэнд бүх улсууд минь одоо авралдаа багтааж тэр бүхнийг хайрлж өөрийнх нь хүссэн зориг тэр сансан бодлыг минь гүйцэтгүүлж эх оронд нь эрүүлэгт нь бас туслаасаа билээ гэж ерөөй дөө. За их баярлалаа. Та их сайхан сэтгэлийн үг хэлж байна. Саяны хажуугаар сар зүйл гэж байдаг. Сэтгэл эмзэглүүлсэн зүйл ажиглагдж байна уу? Машин тэрэгнүүд нь нэгтцсэн юм байна. Хөгжрөл ихтэй. Хөгжрөл ихтэй юм байна. Энэ жаахан тэгтээ нэх бухимдаад байдгүй юм байна. Би өөрөө машин барьж 2 өдөр энэ хөдөлгөөнд нь орж явж үзлээ. Тэгтээ өөрсдийнхөө дүрмээр ямар ч одоо тийм хэл ам хийхгүйгээр хэрэлцээ зодтолдохгүйгээр ингээд гараад явчихдаг юм байна. Тэр нь харин их сонь санагдлаа надад. Тэгээд нэг уцаарлаад ингээд нэг яахаргүй нэгээ барьж зодтолтод нүлдээд байсан би харсангүй. Тий. За тэгээ ер нь нутагтаа бүр мөсөн хизээ ирэх гээд байна. Хүүхдүүдтэйгээ бүгдийг нааш наасарна. Би ямар ч гэсэн 2 жилийн дараа одоо наашаа ирнэ гэж бодож байгаа. Хамгийн гол нь би тийч 13-4 жил ажилласан юм чинь одоо нэг 2-3 жил ажиллах юм бол би тэндээс тэтгэврээ авна. Тэр тэтгэврээ тогтоолгож авчихад одоо наашаа орж ирнэ дээ. За баярлалаа. Холын хүнээс үг сонс гэдгээ. Тэгэхээр Алсын Америкт маань яг өнөөдөр одоо амьдрал ямар шүү байна. Хүмүүс нэг хэсэг наашаа нутаг руугаа яваад исэн тэр урсгал ер нь ямар шүү байна. Ажлын олдоц ямар байна. Нодлон бол тэр ямар учиртай мэдхгүй. Би бодвол тэр уул уурхаатай холбоотой байсан болов гэж тааж байгаа. Нэх залуучууд наас явсан. Тэр залуучууд энд их сайхан ажилладаг юм байна. Зарим нь тэнцээ ажиллаж исэн тэр мэрэгжлэрээ чулууны талаар хоолнд ажиллаж исэн, гуанцанд ажиллаж исэн усууд тэр чиглэлээр тэгээд өөр бас өнгөц зураг мураг тэр зурдаг барьдаг тийм усууд, урлагийн усууд чинь одоо тэр бүхнэрийн чи бүгд ордондоо жаахан юм хийсэн ер нь их дээш нь бас амьдрал сэрэгцэн тийм байх юм байна. За миний бодлоор бол ердөөсөө Монголдо ирж ажилласан арай дээр юм уу гэдэг тийм дүгнэлт би хийлээ. За мэдээж хүний оронд амьдарч байгаа улсууд гэдэг чинь бол нэг хэцүү саад бэрхшээл тавьдаг эмнэлэг хамгийн наазах нь одоо эмнэлгийн төлөвлөмжөөс ахуулаад тэгэл хамт олноос ахуулаад өвдөж зовдох чи ер нь хүн юу хэрэгтэй байдаг лээ. Энэ Монгол чиг байдгүй шүү дээ. Тэнд чинь бол жинхэнэ хар зүрхээрээ одоо би энэ эрүүл чирэг одоо тийм л усуудыг хийдэг ажил. Тэгээ би бодоход тэр усууд өнөө жил харин жааш явах жаахан тогтчлоо. За тэр нь бол яг хөө зүгээр тэндээ байр суурьаа олчихсан тиймэрхүү усуд байдаг болов гэж би бодож байгаа. Тэгээд Америк руу одоо эндээс явна гэж байгаа улсууд бол ер нь хэцүү дээ. Хэцүү. Одоо бол бүр хэцүү болсон. Ажлын олдцох ховор бичиг баримт их шаарддаг болчихсон. Гэхдээ манай энэ чи ажиллаж исэн жишээ авъя л дээ. Одоо энэ чигээр тийшээ явал очих чинь бол
Америкчин заавал тентхэн эмнэлгийн ямар нэгэн сургууль төгссөн ямар нэгэн үнэлгээтэй хүн ажилдаа авна гэхээс өөр орны үнэлгээтэй тийм одоо мэрэгжлийн төвшөнд гарсан хичнээн мянган сайн хүн байлаа ч гэсэн тэнд авахгүй. Нөгөө л хар ажилласаа л эхэлнэ. Тийм л ажил хийдэг ийм л газар байгаа. Тэгвэл Америк бол сайхан газар. Би улсын уул ёсын дагна гэдэг тэнд 13 4 жил амьдрахтаа бол сайхан амьдрсан. 80 надад бол өгөөж боён гişг айрлсан. Хүний нутгийг бол би одоо Америк нутаг тийм гэж би муулахыг хүсэхгүй байна. Сайхан газар. Сайхан газар. Гоё газар. Өмнөний үнц нь ямар байна? Байрны үн хэвээр байгаа юу? За байрны үнийн хувьд бол ер нь өсөж байгаа. Америкийн эдийн засаг бол одоо жаахан хямралтай тал руугаа явж байгаа. 13 жилийн өмнө байхад чинь одоо бензин гэгтэл доллар 60 цент байсан. Одоо 4 доллар хүрчээд байна шүү дээ. Тэгээ бодохоор. За юмны зүгээр нэг цамцмаас ийм одоо нэг косметик аваад өмсчих чинь 200 хэдэн доллар байсан бол одоо 600 доллар, за нөө 1200 доллар ийм болцсон байгаа. Жишээ нь нэг өрөө байрны үн. Нэг өрөө байр чи одоо тэнд 1200, 1000-аас 1200, 1400 тэгээ дотор талын байрлалээс болно. Ямар байрлалд байна, хаана байна, төвдөө өнө, захтай өнө гэдгээс бүх юм шалтгаална шүү дээ. Тэгээд 1200-аас 1000-ийн хооронд л байгаа да. Долларын хооронд. Тий. Тэгээ энд бол харин тэр байрны үн харьцангуй гайгүй юм шүү гэж бодлоо. За монголчуудын манд дунд Америк мөрөөдөл одоо өнөө өмнө бас байсаар байгаа. Та тийм хүмүүст ялангуяа залуучуудад зөвлөгөө өгөөч. За залуучуудад зөвлөгөө өгөхөд бол одоо Америкт үнэхээр мөрөөж байгаа залуучуудынх нь бол оюуны потенциалтай үнэхээр тэнд сурыг. Тэгээд дээрэс нь англи хэлийг бол одоо маш сайн эзэмшсэн байдаг. Ийм усуд бол тэнд юм чөлөөтэй. Тэр усуд бол газарт хамгийн гол нь хэлний бэрхшээл гэж үүдгийг. За ойр зургийн юм ярьцдаг ядглаад ажилд ороход хоорондоо яриад чөлөөтэй өөрөө очиод ажиллаа. Өөрийнхөө ажлыг одоо ийм ажил хий, ийм цалин авъя, ийм юу гэдэг тэргээ сайхан чөлөөтэй тайлбарлаждаг. За тэгээд оршоо дэлгүүрээс ол чөлөөтэй яриад юм авчдаг. За английн одоо ойр зургийн ийм яриатай усуудын зацсан дээр баха. Тэрнээс огт одоо хэл байхгүй, тэнд ах дүү байхгүй. Тэгээд дээрэс нь одоо тэнцээ оочлол нэг мөнгө олж аавна гэдэг ийм их хүсэл тэмүүлэлээр очих юм бол тэр их бэрхшээлтэй. Адаглаад би хинээд авах вэ? Очиход одоо айлын өрмөйтээр орно. Танд хүн тэндээс нь тосож авна. Өөрөө өснө гэсэн үг шүү дээ өрмөйт маань. Тий, өөрөө өснө гэсэн үг. Айлын хажуудлын нэг карманы өрөөнд л орно гэсэн үг шүү дээ. Тэгээд тэр өрөө чинь бол одоо 500-аас 600 төгрөгийн хооронд хамгийн хямдаа би ярьж байгаа шүү дээ. Доллар өгнө. Одоо эндээс хэдэн доллартай явах вэ? Бас тэргээ бодож мөнгөтэй явах хэрэгтэй. За тэгээд ажил хийтлээ хэдий хэрэг хугацаа алдах уу? Тэр хугацаанд төлбөрөө байрныхаа төлбөрийг төлөх хэрэгтэй. Идэж уух хоолоо авчих хэрэгтэй. Тэгээ ямар ч байсан нэг тэнд ямар нэгэн тийм өөрийгөө стресст оруулахгүй, өөрийгөө зовлон шаналд унгаахгүй тийм бэлтгэлтэй. Тэгээ дээрээс нь бие эрүүл мэнд маш сайн байх хэрэгтэй. Тинчээ очиод өвдчих юм бол одоо ганцхан шүд авах болготол хамгийн доод нь $125 шүү дээ, $150. За тэгээд байрны мөнгө төлнө гэдэг чинь $1400. Тэгээд унаа тэнд чи очиж одоо бичиг баримтаа аавна. Бүх юм нь одоо үнэн байх хэрэгтэй. Ерөөсө байнга төлбөр төлөөлөйдэг газар шүү дээ. Хөдлөөл төлбөр төлнө, алхаал төлбөр төлнө. Монголд бол тийм байхгүй шүү дээ. Алхаал төлбөр төлнө, хөдлөөл төлбөр төлнө. За та тэгээ 13 жилийн дараа нутагтаа ирлээ. Бишгүрхэх ч юм уу тийм сэтгэл төрж гэнэ үү ер нь? Алгаа, тийм алга. Дастан газрын давуу зөөлөн гэдэг шиг үнэхээр өөрийнхөө их нутагтаа ирсэн, өөрийнхөө гэртээ ирсэн шиг хаач явсан ирнэ. Айх юм байхгүй, түгших юм байхгүй. Одоо нэг санаа сэтгэл нэг сайхан нар гараад нэг сайхан цэлэнтсэн шиг. Одоо тийм л гоё байдаг юм байна. Үнэхээр энд байгаад амар их сайхан байна. Хорогдож харамсалтай нь одоо яа их вэ? Нөгөө одоо ингээд явах цаг ойрчлоо. Тэгтээ 2-3 жилийн дараа босож ирнэ. Энийг бол би хатуу шийдсэн. За ингээд нэгэн цагт одоо алс холын Америкт нэг хотод байсан одоо тантай эх орныхоо төлөвлөгөөд уулзж байгаадаа их баяртай байна. Нэвтрүүлгийнхаа төгсгөлд таныг би одоо гадаад байгаа монголчуудаа хандаад сэтгэлийн сайхан үг хэлэх боломжийг олгож байна. За гадаад байгаа бүх монголчуудаа энэ сайхан зусч байна уу гэж мэдлээ да. Тэгээд Монгол орн минь сайхан болчихжээ. Үнэхээр гоё болсон юм байна. Хайх юм байхгүй, түүх юм ба хайш түүх юм байхгүй. Ямарваа нэгэн тийм элдв бусын проблем байхгүй. Үнэхээр гоё болсон байх юм.
Тэгээд гадаад байгаа монголчууд минь одоо өөрийнхөө хүссэн сансан юу байдгийг тэр бүх хэмээ амжуулчаад Монголдо ирэх хэрэгтэй байна да. Ирж байр суурьаа олж авах хэрэгтэй байна. Тэгээд өөрөө одоо Монголд очиад юу хий, яа хүсье гэсэн юм бүхэн бол одоо чөлөөтэй болцсон юм байна энд. Ингээд энэ бүх ганц Америкч биш. Ер нь бүх одоо гадаадын оронд амьдарч байгаа энэ залуучуулаа бол одоо ер нь наашаа ирсэн дэн та нар хожин шуул гэж хэлмээр байна те. За их баярлалаа. Сэтгэлийн сайхан ярилцлага өглөө. Та энэ замдаа сайн яваарэ. За баярлалаа. Та хүчилсэн ажлынхаа амжилт хүсье. Ялангуяа одоо Америкт мэрэгжлийн анхны телевизээр байгуулсан одоо чамд тэр ажил чинь одоо болтол явж байна. Улам дэше ахиж байна. Одоо монголчууд үздэг байсан бол Монгол сонирхолтой Монголд ирье гэсэн Монголыг одоо анхаарч байгаа сонирхож байгаа Америк хүн бүхэн хардаг болчихжээ. Тэгээд нэр хүндийг өндөртэй байна. Ийм сайхан одоо нэвтрүүлгийг тэнд бас татсан танд би бас их баярлж байна. Эмэгтэйчүүдийн холбоо бол их сайхан ажиллаж байна. Ингээд энэ бүхнийг одоо үүсгэн байгуулсан таныг өнөөдөр харж байгаадаа их сайхан байна дээ. Ингээд танд ажлын амжилт хүсье дээ. За их баярлалаа. Засгийн газрын 2001 оны 71-р тогтоолоор гадаадын эргэн харьяатын асуудал эрхлэх алба байгуулагдсанаар Монгол улсад байнга оршин суугч, цагаач, харьяалалгүй иргэдийн бүртгэл хяналтыг төвлөрүүлэн хариуцах бие даасан статустай байгууллага бий болох үндэс суурь тавигдсан юм. Засгийн газрын 2008 оны 64-р тогтоолоор засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гадаадын эргэн харьяатын асуудал эрхлэх газар болон өргөжөв. Хэлийн бомбын тухай хууль 2014 оны 4-р сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхэлсэнтэй холбогдуулан хэл хамгаалах ерхий газрын хэлийн шалган нэвтрүүлэгчийг үүргийг гадаадын эргэн харьяатын асуудал эрхлэх газартай нэгтгэн эргэний харьяалал шилж төлөвлөгөөний ерхий газар болгон өөрчлөн зохион байгуулжээ. Улмаар засгийн газрын 2016 оны 7-р сарын 27-ны өдрийн 4-р тогтоолоор хууль зүйн дотоод хэргийн яамны харьяа засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гадаадын эргэн харьяатын газрыг шинчлэн байгууллаа. 2016 оны 12-р сарын 28-ны өдөр улсын хурлаар Монгол улсын хэлийн тухай хуулийг шинчлэн баталснаар гадаадын эргэн харьяатын газрын Монгол улсын хэлээр зорчигч тээврийн хэрэгслийг шалган нэвтрүүлэгчийг үүрэг хэл хамгаалах байгууллагад шилжсэнтэй холбогдуулан гадаадын эргэн харьяатын газрын үйл ажиллагааны стратеги зохион байгуулалтын бүтэц орон тоог хууль зүйн дотоод хэргийн сайдын тушаалаар шинчлэн баталлаа. Хүний эрхийг дээдэлсэн нэгэн зорилготой хамт олон таны өмнө гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай харьяатын тухай хууль болон бусад холбогдох хууль тогтоомжийн хүрээнд Монгол улсад зорчих төр эрхч албан болон хувийн хэрэгээр оршин суух гадаадын иргэнд визийн зөвшөөрөл, оршин суух зөвшөөрөл олгох, хугацааг сунгах, хувийн урилга олгох, гадаадын иргэнийг цахим үнэмлэгжүүлэх. Монгол улсаас гадаад улсад суугаад дипломат төлөөлөгчийн болон консулын газарт мэргэжил арга зүйн туслал цаа үзүүлэх. Иргэний харьяалал, цагаачлал, гадаадын гэр бүлд Монгол улсын харьяат хөөхд өрчлүүлэх, олон улсын болон гадаадын төрийн бас байгууллагын салбар, төлөөлөгчийн газартай холбоотой асуудлыг шийдвэрлэх. Гадаадын иргэдийн хяналт визийн зөвшөөрлийн болон улсын хэл нэвтэрсэн зорчигч тээврийн хэрэгслийн бүртгэлийн мэдээллийн нэгдсэн сан байгуулах, хөтлөх. Холбогдох хууль тогтоомжийн хэрэгжилтэнд хяналт тавих, илэрсэн зөрчлийг шийдвэрлэх үүргийг хэрэгжүүлж байна. Манай байгууллага хүний эрх хэрэгчлөө, үндэсний эрх ашгийг дээдэлж, олон улсын жишигт хүрсэн нээлттэй хариуцлагатай үйл ажиллагаа явуулахыг эрхэм зорилгоо болгон ажиллаж байна.
Цэгэр дэлхийгээ би дуулах дуртай Нандин хүслээ бэлтэлгэж та бүхэндээ дуулаж байна Наад чамайг дуудан хамтдаа дуулмаар байна Нарлаг хорвогийн ирээдүйг чамтай хамт дуулмаар байна Цэлмэхэн цэнхэр тэнгэрийг дуулах дуртай Цэцэгт ногоон дэлхийгээ та бүхэндээ дуулж байна And чамайг өрөөд хамтдаа дуулмаар байна Африк хорвогийн жаргалыг чамтай би дуулмаар байна Дэлхийн загус биднаа нэгэн тэмүрэлтэй Хүмүүстэй би бүгдээ нэгэн хүсэлтэй Дээрэ ганцхан нартай дэлхийн үрс бүрдээ Дэндүү сайхнаар таягдсан дэлхийн ээжигээ хайргая Өнгөдөг хүн ногоон дэлхийгээ бид дуулах дуртай Өргөн одморон гадыг та бүхэндээ дуулаж байгаа чамайг дуудан хамтдаа дуулмаар байна Нарлаг хорвогийн ирээдүйг чамтай хамт дуулмаар байна Хүчтэйхийн залуус биднаа
Хил хамгаалах байгууллага нь Монгол улсын үндсэн хууль, үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал, төрөөс хилийн талаар баримтлах бодлого зааснаар Монгол улсын оршин тогтнохын аюулгүй байдлын үндэс болох нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал, улсын хилийн халдваршгүй дархан байдлыг хангуулах зорилгоор хил хамгаалтын талаарх төрийн бодлого, хилийн тухай хууль заасан чиг үүргийг хэрэгжүүлэн ажилладаг. Хууль зүйн яамны харийн агентлаг хил хамгаалах байгууллага нь Монгол улсын нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал, улсын хилийн халдваршгүй дархан байдлыг тасралтгүй хангах хил хамгаалтын талаарх төрийн бодлого, хилийн тухай хууль заасан үндсэн чиг үүргийг хэрэгжүүлэх үүднээс хил хамгаалах ерөнхий газар буюу удирдах төв аппарат, тусгайлсан үндсэн чиг үүрэг бүхий хилийн отряд ангиуд, мөн хил хамгаалах ерөнхий газрын төв архив, хилийн түүхийн музей, хилчин спорт хороо, хилийн цэргийн дуу хүчгийн чуулга, улсын хил судлалын сектор гэсэн бүтцтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Хил хамгаалах байгууллага нь хилийн тухай хуулиар хүлээсэн доорх үндсэн чиг үүргүүдийг баримтлан ажиллаж байна. Үүнд улсын хил хамгаалтын талаарх төрийн бодлогыг хэрэгжүүлж, улсын хил хамгаалтыг зохион байгуулах, Монгол улсын олон улсын гэрээнд хилийн асуудлаар хүлээсэн үүргийг хэрэгжүүлэх, улсын хилийн шугам, тэмдэг холбоосны байршлыг хууль бусаар өөрчлөх явдал гаргуулахгүй байж, хилийн асуудлыг хууль зүйн дагуу шийдвэрлэх, улсын хилийн болон хил орчмын дэглэмийг сахиулж, хилийн зөрчлөөс урьдчилан сэргийлэх, улсын хилээр зорчигч тээврийн төлөвлөлтийг зохих журмын дагуу нэвтрүүлэх зэрэг үндсэн чиг үүргүүдийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Монгол улсын хил хамгаалах байгууллага нь Оросын холбооны улс, бүгд найрамдах хятад ард улсын хил хамгаалах байгууллагуудтай уламжлалт, найрсаг хамтын ажиллагааг бүх шатанд хөгжүүлэн, мөн бүгд найрамдах Энэтхэг улс, Америкийн нэгдсэн улс, бүгд найрамдах Унгар улс, холбооны бүгд найрамдах Герман улс, бүгд найрамдах Казак улс, Израиль улсуудын хил хамгаалах байгууллагатай албан ёсны харилцаа тогтоон хамтран ажиллаж байна. Эрхэм үзэгч та бүхэнд Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз нэвтрүүлгээ үзүүллээ. Цог золбоо ирч хүч хиймэрж авахыг бэлэгдэе.